Тэнгэрийн аялал 3А ангийн сурагч Т. Мишель. Эрт цагт гурван найз байдаг байжээ. Тэр гурав од эрхэсийн талаар маш их ярьдаг байв. Тэд тэгээд сансар руу явахаар болж од гаригсыг нүдээр харахаар шийдлээ. За тэгээд тэд сансар руу явахаа сайн батлаад эхлээд Марс гариг руу явъя, дараад нь Сатурн гариг руу явъя гэж төлөвлөөд юу олж харахыг нь мэдхээр шийдлээ. Тэр гурав пуужиндаа суугаад сансар руу хөөрлөө. Эхний гариг Марс гариг, вау! За тэгээд тэд нэр Марс гариг дээр ирээд шороо орлоо. Тэдний тэгээд шорооны дээжээ цуглуулахын тулд шороо нь авлаа. Тэд тэгээд шорооныхон дээжээ цуглуулж дуусчаад цааш явж байтал мөс оллоо. Тэд нөгөө хүйтэн байсан болохоор чин дулаан хувцас өмсдөг байжээ гэж бодлоо. Тэд цааш явж байгаад Сатурн гариг дээр буулаа. Сатурн гариг дээрээс юу олсон гэж CJ7 гэдэг хөөрхөн савсгар амьтан оллоо. Тэд маш олон зүйлс олсон, маш олон зүйлс сурсан учраас дараагийн дугаартаа бусад үлдсэн гаригууд дээр аялах болно. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.